Сайн байцгаана уу? Налагчуудаа хайр түгэе мэндчилгээ үргэлж үргэлжилж байна. Би тийм цаг мөчид хорвоод мэндэлсэн хосгийн баярын өдөр нь тохиож байгаа хөөрхөн охин намуун нартай хэмээн төрсөн өдрийн мэндчилгээ илгээхээр хайртай аав ээж гэр бүлийнхнийхэн зүгээс илгээсэн гэнтийн бэлгийг уламжил харах хүрэлцэн ирээд байна. Хамтдаа өнөөдрийн баярын эзэн болсон өхөөрдөн охиныг маш гоё баярлалцгаая. Өдөр миний төрсөн өдрөө минь Сайн уу? Номон дээр мөн үү? Үгүй яашиг хөрхийн. За, сайхан баярлж гинөө хичээл онцоо. За, ана чамайг баярлах гээд үрдэрсэн. Налагчуудаа хайр түгэе. Мэндчилгээ хүргэлт хамгийн бяцхан оролцогчтойгоо уулзаад байна. За, наман дээр энэ өдрийн мэнд хүргэе. Баярлаа. Өнөөдөр 2 сарын 13-нд ямар өдөр вэ? Хичээлээ хийгээ завгүй ах шиг байна, тийм үү? Төрсөн өдөр юу нь ямар болж чинь сэтгэлээсээ хуваалцаж ангийнх нь баяр хүргэсэн үү? Баяр хүргэе. За, миний охин ч бас дээлээ хүмүүс ч ихсэн өнөөдөр дээлтэй Монгол болж байгаа юм сургууль дээр. Аль сургуулийн хэдий хэд ангийн сурагч вэ? Гоё танилцуулъя дэх үү? Олон сургуулийн 4 5 ангийн сурагчтай намын Анаа нэг гоё цэцгийн баялаа аваад ирсэн. Чи өөр нь манай налаагчуудаа хайр түгээг үздэг юм уу? Зөндөө их үздэг болохоор нь өнөөдөр анааг нь чам руу зориуд явуулсан гэсэн. Тэгэхээр хин чамд ингэж гоё гинтийн мэлэг барих юм бол? Энэс гэж бодож байна. ээжээс. Хийчихсэн ингэж ядаж байна. За, тэгвэл одоо ингээ анаа нөгөө бэлгийн нөхөөс өмнө хүмүүст нөгөө гоё мэндчилгээний уншиж өгдөг штэ. Тэрийг хоёулаа сайн сонсъё заяа. Тэгвэл бэлгэний учир хинээс вэ гэдг нь их тодорхой болно. За. Нарыг атгаж нартад мэндэлсэн хайртай хонгор охин минь ээ. Намайг бас аавыгаан хязгааргүй ихээр баярлуулж манай гэрт мэндэлсэн цэцэг минь ээ. Чамдаа төрсөн өдрийн мэндийг хүргье. Өнгөтийн орчлонд чи минь өнөөдөр мэндэлэхэд аав нь, ээж нь, анаа нь бүгдээрээ маш ихээр баярлаж байсан шүү. Миний охин чинь хамгийн мундаг, хамгийн ухаалаг охин. Бидний гэр бүлд аз жаргал, бүл нэмж мэндэлсэн охиноороо ээж аав, анаа нар нь зөндөө их бахархдаг. Тэгээд бас миний охин чинь дүүтэй том анаа гэж байгаа. Эрдэм номтой ирээдүйд ихийг хийж бүтээгээрээ төрсөн өдрийн мэндийг хамгийн хайртай охиндоо илгээж байна. Төрсөн өдрийн мэнд хүргэе гэсэн байна. Баярлалаа. За, тэгээд энэ гоё цэцгийн гардаг. Мэхэн тормой хөрхөн монголжин Миний хайртай ихри цэцэг. За, номын эрдээ бамбаршин дуртай. Ингээд цэцэг авахар юу ямар юм? Ямар хөөр юм бэ чи? За, тэгвэл одоо тэндээс анаа нь бичлэг хийж байгаа штэ. Энэ бичлэгийг миний дүүгийн гэр бүлийнхнийх нь үзээс сууж байгаа штэ. Хоёул аавдаа, ээжтэй, анаадаа бас дүүдээ гоё үг хэлээ тийх үү? Хайртай шүү гэрийнхаа. Баярлаа. Юу нааш. За, амгалан залуу насыг минь оосорлож орчлонд мэндэлсэн охин өрмөнэ. Ирээдүйн зам нь гэрэлтэй байх болтугай. Эрдэм номтой сайн охин болж эх орондоо ихийг хийж бүтээгээрэй гэсэн байна. За, тэгээд сурлагын өндөр амжилт хүсье. Баярлаа. Маш их баярлалаа. Амхан ганцхан биенд минь ат жаргалын наран болон манцан Амин өрмөн чиэжтэй амьдралыг бэлгэлсэн наран билээ Эрхэн чинь нэхэм зүрхэндээ ээжигээ багтан ивэсэ Инхи хөрхөн үрс минь ээжтэй ирсэнд баярлалаа.